CNN үзүүлж байна. Сайн байцгаана уу? Шигтгэ нэвтрүүлэх тавтай морил. Монитор аш бол мэдчилж байна. Энэ удаа би та бүхэнд үзэгсэнд Манакогоос нэвтрүүлгээ төлөвлөх гэж байна. Агаас бэцэгт хүрэхийн тулд хүмүүс бид ямар гайхалтай тээврийн хэрэгслүүдийг бүтээснийг одоо хамтдаа сонирхоцгоё. Энэ дугаарт уралдааны зам дээр очих болно. Уралгийн бүтээлээр далайд аялна. Дараа нь тэнгэр окторгууд гарч нисгүүлсэн архитекторч Норман Фостерт хэрхэн нөлөөснийг үзэх болно. Энэ зам дээр маш олон жилийн туршид машины уралдаан зохион байгуулагдсаар ирсэн юм. Дэлхийн алдартай фирмийн машинууд энд ирж уралддаг. Манакогийн энэ гудамж жолоочдын эр бирийг шалгасан хамгийн сорилт хүндтэй замд тооцогддог юм. 1950-аад оны үеэс Формула 1 тэмцээнд зохиогдож эхлэхэд Энзо Феррари энэ спортод од болон гялзаж байжээ. Час улаангтай дээрээ цогж буу мориг дүрсэлсэн логотой машин нь хурд бас амжилтыг билэгддэг байна. CNN-ийн сурвалжлагч Дон Ридлиг Феррари фирмийн захирал үйлдвэртэй урж Феррари-гийн машин яагаад дэлхийн хамгийн гайхалтай механик хэрэгсэл болсныг тайлбарласан байна. Тавтай морил. Маранелло тавтай морилцгоо. Та бүхэнд энэ аялал таалагдана гэдэгт итгэлтэй байна. Би та бүхэнд гайхамшигтай машинуудыг танилцуулах болно. Зөвхөн машин ч биш, мөрөөдлийг харуулна. Та бүхнийг ирсэнд баяртай байна. Саатан сууч сонирхно. Лука де Монтезе Моло бол маш завгүй хүн. Тэрээр 1991 оноос хойш Феррари фирмийн захирлаар ажиллаж байгаа бөгөөд тэрээр өөрийн ажлыг Итали дахь хамгийн нэр хүндтэй ажил мэргэжлүүдийн нэг гэж боддог юм. Учир нь Феррари бол энэ дэлхий дээр хамгийн үнэтэй, хамгийн тансаг дээд зэрэглэлийн машин, бас хурдны замын мангасыг үйлдвэрлэдэг компани. Алдарт уралдааны тамирчин Энзо Феррари 1947 оноос өөрийн анхны машинуудаа үйлдвэрлэж эхэлснээс хойш машины лого нь цогж буй тасгаар өнгөтэй морь байсан бөгөөд энэ нь хайр, мөн сүсэг бишрэлийг илтгэх аж. Одоо Феррари фирмийн энэ лого дэлхийд даяар ихээхэн нэрд гарсан юм. Энэ логоны цэнгэлдэг хүрээлэн хүртэл байдаг байна. Феррари компани үйлдвэр Италийн Маринеллод байрладаг. Тэдний мөрөөдөл нь энэ л үйлдвэрт бодит зүйл болдог юм. Гэхдээ Феррариг яг ямар хүчин зүйл Феррари болгож байгаа юм болоо? Энийг хамтдаа сонирхоцгоё. Феррари машин царайлаг бүсгүй шиг байх ёстой. Миний хувьд үзмж, дизайн хоёр хоёулаа маш чухал. Наша тур хүрээд ирэхгүй юу? Ноён Монтезе Моло хамгийн сүүлд гаргасан Ди Феррари 458 загварт үнэхээр сэтгэл хангалуун байгаа гэнэ. Энэ бол маш тачаанго машин. Яагаад вэ гэвэл эндээс шууд хөдөлгөөр нь харагдана. Гурван янзтай. Бренди лого. Энэ булчинлаг загварыг хардаг. Харахтал хүч мэдрэгдэнэ. Бас энийг хараарай. Энэ хэсгээр салхи яг л шуурга мэт нэвтрэн гарч ирнэ. Надад маш их таалагдж байгаа. Харин урд хэсэгтээ цахилгаан агаар оруулагчтай. Хоёр нэмэлт агаар шахагч нь аэродинамик үйлдэлийг багасгах зариулалттай юм. Бүрээс нь гараар хийсэн савх байгаа. Шоколад боронгтой. Би энэ компани захирлаар 20 гаруй жил ажиллаж байна. Тиймээс би хүнийг ямар машин хүсдгийг сайн мэддэг юм. Дизайн мэдээж маш чухал зүйл. Гэхдээ Феррари-гийн механик инженерүүд энэ машиныг домог болгож чадсан юм. Домог болгосон нууц жорн тэдний түүх байж болох юм аа. Би компани ирээдүгээ илүү харж ажилласаа гэж хүсдэг юм. Барилга, шин технологи, шин санаа, материал гэдэг. Гэхдээ түүх, уламжлал, харилцаа гэдэг зүйл байхгүй бол юу ч утгагүй болдог. Өнгөрсөн түүхээ үргэлж хадгалж, санан дурсаж байх хэрэгтэй. Манай Феррари компанийн түүх үнэхээр агуу гэж би боддог юм. Феррари цуглуулдаг хүмүүс ч их. Түүхэл Феррари компаниг хамгийн онцгой болгодог зүйл. Миний бодлоор ажилчид маш чухал байх. Танад насаараа ажиллаж байгаа ажилчид байдгүй. Тийм ээ. Сургууль төгсч ирээд л
манайд ажилд ороод тэтгэвэртэй гартлаа ажилласан хүмүүс их олон байдаг. Та нар ажилчдаа сургадаг уу? Тийм бол хэрхэн яад сургадаг вэ? Хэрхэн Ferrari компани ажилтан байхыг ажилчдаа заадаг уу? Тийм ээ. Мэд мэдээж сургадаг. Дэдэнд компанийн түүхийг бас аавынхаа тухай ярьж өгдөг л дөө. Ferrari дэлхийд даяар уралдааны машин үйлдвэрлэлээр маш алдартай бөгөөд уралдааны машины түүхэнд Формула 1-ийн бүгдлэрлийн уралдаанд тасралтгүй оролцсон цорын ганц баг юм. Тэдэнтэй өрсөлдөх өөр ямар ч баг байхгүй. Бүх машин адилхан төмөрөөр адилхан хід ангиар бүтдэг. Тэгвэл Ferrari-д ямар нэг нууц байгаа байх. Бид энд ирснээс хойш уулзсан бүх хүмүүсээс нэг л асуултыг асууж байлаа л да. Яг юу Ferrari-г Ferrari болгож байна вэ гэж та үйлдвэрлэдэг хүний хувьд юу гэмэр вэ? Миний бодлоор Ferrari-г Ferrari болгож байгаа зүйл бол бидний хийж байгаа машин. Бас Формула 1. Гэхдээ миний хэлэх гэсэн санаа бол өнөөдрийн гайхамшигт амжилтанд хүрэхэд хамгийн чухал нэг хүчин зүйлгүйгээр хизээж бүтэхгүй байсан болов. Энэ бол энд чин сэтгэлээсээ ажиллаж байгаа манай компанийн ажилчид юм. Мэдээж түүх, үзмж, дизайн гэд бүгдэл чухал байх л да. Гэхдээ Маринелигийн бүх хүмүүс нэг дуугаар хэлж байна. Ferrari-г Ferrari болгож байгаа гол хүч бол сэтгэл ханамж. Эргэлээ. Үнэхээр гайхалтай. Зүрх ямар хүчтэй цохилж байна. Мэдээж энэ зургийг авахад надад Ferrari-гийн туслах жолооч нар тусалсан юм. Гэхдээ л сэтгэл ханамжтай байна. Ямар өнгөтэй нь хамаагүй. Та Ferrari унж байгаа бол та машин унаагүй. Та мөрөөдөл унж байна. Би хүмүүстэй үргэлж та нар мөрөөдөл зарж байна. Тиймээс сэтгэлээсээ ханд гэж хэлдэг юм. Ferrari үйлдвэрлэгчид өөрсдөө зүгээр нэг машин бүтээж байна гэж боддоггүй гэнэ. Маринеллод өнгөрүүлсэн өөрийн туршлагаас яагаад энд ирсэн хүмүүс заавал гэртээ Ferrari-тай харьдгийг сайн ойлгож авсан. Дэлхийн хамгийн алдартай машины брэндтэй та бүхэн танилцлаа. Харин одоо бид усан завны зогсоол дээр хүрэлцэн ирээд байна. Энд олон жилийн түүхтэй бас Ferrari-тай эн зэрэгцүүс тансаг завин дээр бид хурч ирээд байна. Завин дээр гарахын тулд би эхлээд гутлаа тайлах хэрэгтэй. 170 жилийн түүхтэй зав үйлдвэрлэгч компани бүтээсэн хамгийн сүүлийн үеийн загваруудын нэг болох хөлөг онгоц. Дэлхийн хэмжээний брэнд болохын тулд үеэс үед уламжлан тасралтгүй хийсний үр дүн энэ юм. Энэ удаагийнхаа шигтгэн нэвтрүүлгээр энэ алдартай онгоцоор аялж, алдарт компани ирээдүгэ хэрхэн төсөөлж байгааг хамтдаа сонирхцгоё. Одоо үед моторт завинууд ч бас Ferrari-гийн нэгэн адил нэр төрийн бадлагаа болоод байгаа билээ. Тансаг зэрэглэлийн дэлхийн алдарт брэнд Riva-гийн мотор завинууд жилд 100 ширхэг үйлдвэрлэгддэг бөгөөд $150,000 үн хөрөнгө тохиолдолж байдаг байна. Мотор завийг анх Мамбо гэх кинонд ашигласнаар олон хүмүүсийн анхаарлыг татаж эхэлжээ. Кинон дээр Венецийн далайд өндөр хурдтай бас хурдлж байхдаа маш гоёмсог харагдсан байна. Хизео нуур бол Италийн хойд хэсэгт байрлах жижиг нууруудын нэг юм. Амар амгалан усны шувууд дураараа унбж шумбж байдаг нуур бөгөөд мотор завийг туршихад хамгийн тохиромжтой нуур.
Ривагийн гэр бүлийнхэн анх 1842 онд энд ирж суурилсан байна. 1950 оноос эхлэн тэд домогт модон завнуудыг үйлдвэрлэж эхэлжээ. Ингэжл тэдний том бизнесийн үе таалга нээгдсэн хэмээн ноён Норберто Фрети ярьж байна. Рива бол тэрний эзэмшдэг компани гаргадаг нэг брэнд. Тэрний гаргаж эхэлсэн шин загваруудыг хуучин шигэн тааламжтай хүлээн авч эхэлжээ. 2000 онд би энэ ажлыг аваад брэнд бүр мөсөн өгөө болсон гэдэгтээ санал нэгдэхийг хүсээгүй. Тэр үед Лондонд энэ брэндийн нэр баргал хэний ч мэдэхгүй зүйл болсон байсан. Харин би Рива гэх тэр төмөр логог манан дунд гялзуулахыг хүссэн юм. Бид шинэ Ривааг үнэтэй брэнд болгохыг хүссэн. 2000 оны өмнөх нь бид Акварама брэндийг бий болгоод байсан. Харин одоо энэ хоёр нэр хамт явах болсон. Акварама бол тэр цаг үеийнх хамгийн шилдэг мотор зав байсан. Усан дээр үнэхээр гоё харагддаг зав юм. Рива 1962 оноос эхлэн үйлдвэрлэгдэж эхэлсэн. Тэр үеийн алдарт кино жүжигчин Софи Орлорын Акварамаг тухайн цаг үеийнхээ хамгийн шилдэг зав хэмээн нэрлэж байсан бөгөөд тэрээр найз залуугаа солих бүртээ тус завар зугаалдаг байсан гэдэг. Энэ бол бас нэгэн үеийн шилдэг зав Рива Аристон. Цэвэр модон, дээд зэргийн тансаг, мөн хамгийн сайн чанарынх. Энэ зав ноён Фретагийн хувийн цуглуулгад байдаг юм. Эд хэрэглэл чимэглэлийн л харахад 50-аад оны үеийн Кадиллак метал тансаг харагдж байлаа. Би чулууных нарт сууж өөрийгөө задгаа далаад салхи татуулан хурдалж байна хэмээн төсөөлөхгүй байж чадаагүй юм. Уг нь би өөрөө зураач болохыг хүсдэг байсан ч хүмүүс намайг дизайнер болоо гэдэг байсан юм. Гэхдээ би анх Ривагийн дизайныг гаргаж эхлээд энэ мэрэгжилд дурлсан юм л да. Мауро Микали энэ компани гол зохион бүтээгчээр маш олон жилийн турш ажиллаж байгаа. Тэрний хувьд хамгийн анхны бүтээлүүдийнх нь нэг нь Акурива байлаа. Тэрээр энийг классик загвараар хийж байсан юм. Акурива уртлда өөр онц зөвлөгөө. Ерөнхийдөө аварга загастай төстэй. Ер нь бол аварга загас. Ноён Фрети бидэнд Акваривагийн үйлдвэрлэлийн хэсгийг танилцуулсан юм. Одоогоор шилэн хүн ашиглан хийж байгааг гинэ. Ноён Фрети албан ус байдлаасаа баг зэрэг хүн дээрж англиар ярьж эхэлсэн юм. Мэдээж энэ гайхамшигт урлагийн бүтээл болсон зав бол хөвгүүдийн сонирхол. Жорж Гүлүүний, Николас Кейж, Долчи энд Габана болон мөн мэдээж ноён Фрети нарт ганцхан ширхэг байдаг байл. Заримд нь нэгээс ч илүү олон байдаг гэв. Манайхаар үйлчлүүлдэг гол 3 улс байдаг. Нэг нь Америк, нэгдсэн улс, нөгөөх нь Франц, тэгээд Грек. Гэхдээ хүмүүсийн дотроо юу бодож байгааг ойлгох үнэхээр хэцүү байдаг. Энэ завнуудыг унаж хэрэглэх гэхээсээ илүү хаадгалж харж баясах дуртай хүмүүс их байдаг байна. Энэ бол Акваривагийн бас нэгэн завгвар. Австралийн дизайнер Марк Ньюсон зохион бүтээсэн байна. Тэрний санаагаар маш олон тээврийн хэрэгслүүд бүтсэн байдаг. Жишээ нь сарфборд, ундаг дугуй, нис хонгоц, харин одоо моторт зав. Рива олон төрлийн бүтээгдэхүүн гаргадаг үү дээ. Яг гэвэл энэ бол жил бүр шинэ загвараа гаргадаг машины компаниас өөр л дөө. Тийм болохоор нэг зав маш олон жилийн настай гэсэн үг. Түүний зохиосон Акварива энгийн Акваривагийн үн болох 1.3 сая долллараас 2 дахин үнэтэй байдаг. Тэрний энэ бүтээлийг түр авч эргэн тойрноор явж үзсэн. Тэгэхээр би өнөөдөр хамгийн аз жаргалтай хэр болж байна. За явцгаая. Яг л машинаар давхиж байгаа мэт сэтгэгдэл төрж байна. Энэ загварын материал нь өөрчлөгдсөн. Мод шиг харагдаж байгаач илүү уян хатан чанартай материалаар хийсэн бөгөөд салхины шил нь ч бас хамгийн сүүлийн үеийн зузаан шил юм. Мөн олс тогтоогчийг хөнгөн цагаанаар хийсэн байна. Энэ завны дээд хурд нь цагт
50 миль. Марк Ньюсоны энэхүү Акваривагийн загвар нь 22 ширхэг үйлдвэрлэгдсэн байна. Одоогоор аль хэдийн 5-6-агийн захиалчаад байгааг нь. Ньюсон одоогоор өөр нэг завь зохион бүтээх ажилдаа байгаа. Энэ бол Гуччигийн загвар. Гуччигийн бүтээлч захирал Фреда Жианини охиныхоо хүссэн бүхнийг биелүүлдэг нэгэн. Гуччигийн загварыг өмнө нь гаргаж худалдаалж байсан бөгөөд 3 сая долларын үнэтэй байсан ч эхний жилдээ 10 ширхэгийг худалдаалж байжээ. Альва газар нутгийг тэр чигт нь харахыг хүсвэл та заавал агаараас л харах хэрэгтэй. Өнөөдөр би нисэх болно. Эндээс харахад нисэгчид тэнгэр дээрээс барилга байшин, зам төлөвлөлтгээд хотын архитектурын гайхамшгийг хардаг. Үнэхээр азтай хүмүүс юм. Лондон хотын Таймс Ривер банкны барилгын дизайны гаргасан Фостер дэлхийн хамгийн чадварлаг архитектуруудын нэг юм. Тэрээр динамик олон улсын судалгааны байгууллагыг үнэлсэн хүн юм. Сүүлийн 40 жилд тус байгууллага дэлхийн бүхтэд гайхалтай барилга байшингуудыг босгосон билээ. Жишээ нь Абу Даби зайд үндэсний музейн барилга, Франц дахь Мила, Германы төвд байрлах засгийн газрын шилэн ордон гээд Фостерийн зохион бүтээсэн олон арван гайхамшигт бүтээлийг үнэлэн тэрээр саяхан олон улсын хүндэт архитекторчийн шагналыг хүртсэн ажээ. Фостерийн баг нас агаарт хөөрх хүлэг бүтээх хүсэл мөрөөдлөөр дүүрэн өнгөрчээ. Тэр үед түүний найз цаас харандаал байсан юм. Хүүхэд байхдаа хамгийн анх зурсан зураг маань бяцхан нисдэг тэрэг байсныг би сайн санддаг юм. Тэр үед миний мэддэг цорын ганц технологи байсан нь тэр. Би нисэх дуртай, нисэх онгоц өндөрч дуртай. Хүүхэд байхасаа л онгоцонд зүрх сэтгэлээ өгсөндөө. Түүний энэ хүсэл эдэр залуу болоход ч хэвээр байсан бөгөөд агаарын нисэх онгоц ямар байж болох талаар санаагч түүнд төрүүлсэн юм. Онгоцонд суугаад тэнгэрт хөөрөөд бүхий л зүйлсийг дээрээс нь харах үнэхээр сайхан байдаг. Надад тэр үед үнэхээр их хүсэл мөрөөдөл байсан л да. Би тэр үед дизайнер болчихсон байна. Гэхдээ миний хийсэн бүхэн хуучин бүхнийг өөрчлөх төдийгүй өмнө нь ямар байсан яг л тийм нислэгийн алтан үеийг буцаан авчрах хэрэгтэй гэж би үзэж байсан юм. Дунджаар өдөрт дэлхийн өнцөг болон бүрт 14,000 гаруй нислэг үйлдэгддэг. Нисэх бол одоо энгийн үзэгдэл болсон. Ихэнх хүмүүс агаараар аялахыг илүүдүздэг. Хүрэх газраа ямар ч аюул саадгүй маш хурдан хугацаанд хүрэх цорын ганц боломж шүү дээ. Харин онгоцны буудал үйлчлүүлэгчдийн хүсэл шаардлагыг хангахад л хангалттай юм. Фостер болон түүний хамтрагч нар онгоцны будал яг ямар байх ёстойг тооцсон шилдэг санаануудыг гаргаж байжээ. Эхлээд энэ санаагаа англи улсаас туршсан байна. Зүгээр нэг энгийн талбайн зураг хийж түүхэн эргэлт болж чадсан юм. Бид бүх терминалын диаграммыг доошлуулсан л да. Өмнө нь үргэлж дээвэр хэсэгт буюу терминалын дээр байрладаг байсан бүх үйлчилгээний газрууд тоног төхөөрөмжүүдийг зорчигчд ордог хэсгийн доор байрлуулсан юм. Ингэж өөрчилсөн нь анх удаага онгоцны буудлын диаграммыг өөрчилсөн тохиолдолулсан юм. Тэдний санаа аз тэвд маш түргэн нэвтэрсэн байна. Хонконгийн нэгэн аслагдмал арлын онгоцны буудал тэдний энэ гайхалтай санааг хэрэгжүүлж байгалийн гэрэл задгай талбайгаа ашигласан нь онгоц газартахад илүү хялбар болж өгсөн байна. Онгоцон дээрээс онгоцны буудлыг харах юм бол тэнд яг онгоц шиг хоёр жигүүр харагдана. Тиймээс онгоц газартахад ямар нэг асуудалгүй илүү хялбар болно гэсэн үг юм. Бид газартахад илүү хялбар байх үүднээс энэ санааг гаргасан юм. Зорчигчид ч энэтэй санал нэг байдаг байна. Дэлхийн шилдэг 27 онгоцны буудлын жагсаалтад Хонконгийн энэхүү Чеклап Кок онгоцны буудал 1998 онд ашиглалтанд орсноосоо хойш эхний 10-т тасралтгүй багтсаар байна. Түүний удаах барилгын тэнцвэрийг харуулж чадсан нэг бүтээл бол
Бээжингийн луу хэлбэрт онгоцны бодол бөгөөд Хятадын эзэнт гүрэнд нэвтрэх үүд хаалга болон оршиж байна. Ойролцоогоор 1 сая метр квадрат талбайг эзлэн оршихын барилга дэлхийд дээрх хамгийн том байгууламжуудын нэг юм. Ямар ч байсан Олимпийн тоглолт болохоос өмнө буюу айл болох хурдан дуусах ёстой байсан юм. Тэр үед бид 4 жилийн туршид хүлээлтэнд байсан ажлыг маш онцгой өндөр сэтгэл ханамжтайгаар хийж гүйцэтгэх ёстой болсон юм. Америкийн нэгдсэн улсын Мохави цөлийн агаарын салбарын ирээдүй эс хайргнаас эхэлж байна. Фостер болон түүний ажилчид энэ газарт аялал жуулчлалыг хөгжүүлэх суурийг тавьсан юм. Virgin Galactic хүлэг онгоцоор 200 сая доллар төлөөд задгай огторгууд гарч болох гэнэ. Фостерийн зохион бүтээж байгаа энэхүү сансрын хөлгийн буудлыг дээрээс нь харахад харийнхан дэлхий дээр газарсан байгаа мэт харагдах ажээ. Бид энэ цөлд зочид буудал хийх гээд ер нь бүх зүйлийг нийгэм бүхэл болгох гээд их хичээж байна. Сансрын нисгэгчид барилгын яг урд хэсгээр нь газардан орж ирэх юм. Харин энэ хэсэгт нислэгт бэлтэх бэлтгэлийн хэсэг байхулна. Энэ хүн нислэх нь хоол замыг маш хурдан хугацаанд туулах бөгөөд Лондонгоос Сиднейг хүртэл бүтэн өдөр зарцуулдаг байсан бол хэдхэн цагийг л зарцуулах ажээ. Энэ хүү гайхалтай сансрын аялын онгоц 2012 он гэхэд туршилтанд орж эхлэх бөгөөд Фостер аль хэдийн нэг судал захиалаад байгаа ажээ. Би нисэх үнэхээр дуртай. Ялангуяа сансар огторгууд гарч жингүүдэлд орохыг маш их хүсдэг юм. Яагаад гэвэл хүний гарч болох өндрөөс дээш гарч тэнгэрийн хаяг харж байгаль дэлхий ямар үдсгэлэнтэй агуу гэдгийг мэдрэхийг маш их хүсч байна.